Оронд нь хөрсгүй шороон талд мөнгөн усны үр удмыг үржүүлэн өсгөх ийм бодлого шийдвэрүүдийг няцаахын төлөө он гижий голдирлоо эргүүлж голуудыг нэхэн дуудуулж байна уу гэлтэй. Ижий эзгүй. Миний бодоход үнэн юм уу худлаа юм уу, энэ хойшоо тэр алтны уурхай гэж тэр уян сумнаас хойш тийм байдаг гэсэн, тэр нь он гижийн хорьсон сорог дуулдаад байгаа юм. Тэр тийм бол тэрийг одоо ингээд тавиулах арга хэмжээ ямар арга хэмжээ вэ? Болдог бид нар очиод гэсэн ингээд ярьж өрөө туслаа гуйд юм яа ингээд гуймаар л санагдаад байдаг. Өнөөдөр Төв аймгийн тосон заамар, Архангайн ариун суварга, Баянхонгорын хонгор нутгийн дуудлага, Хөвсгөлд нанжин хадгалынхан, Сэлэнгэд ардын элч, Хэнтий Дорнодод онон уулз хөдөлгөөн, Өмнөгов аймагт уугуул хөдөлгөөн байгуулагджээ. Тэдний хийсэн ажлууд хэрэгжүүлж байгаа төслүүд бишгүй байна. Бас хийх ажил хэтэрхий олон байгаа. Японы Кёотод болсон дэлхийн усны чуулганд оролцож хамтран ажилладаг төрийн бус байгууллагууд бүртгэгдлээ. Конрад Аденауэрийн сан, Азийн сан, Японы элчин сайдын яам, Мерси Корын хөтөлбөр, Дэлхийн банк, нээлттэй нийгэм форум, Онги голынхон хөдөлгөөний үйл ажиллагааг дэмжин хамтран ажиллаж байна. Радио телевизийн нэвтрүүлгүүд, хэвлэлийн бага хурлууд зохион байгуулсан байна. Нүүдэлчдийн оршихуй бол байгаль дэлхий одон ертөнцтэй зохицсон орших оршил. Байгаль дэлхийгээ шүтэж хавраас зун намар өвлийг дамжин буцаад хавартаа хүргэдэг цагийн эргэлт болсон малчин ардын нүүдлийн тойрог ийнхүү тасарж эхлэлээс төгсгөлд хүргэх шугам нь дэнс болон хувиржээ. Нүүдэлчдийн иргэншлийн төрх нь энэ мэтээр эхлэлээс төгсгөл рүү тэмүүлсээр байх уу гэдэг асуултын зөв хариуд эрхэм хүн та үгээ нэгдүүлнэ үү? 1988 онд 142.7 км квадрат устай талбай бүхий гадаргуутай 4.2 м гүнзгий 298 шоо метр устай байсан улаан нуур одоогийн байдлаар засмал замаас ялгаагүй шал болж машин тэрэг дээгүүр нь уралдаж байгаа энэ жишээ голуудын дуудлагад таныг нэгдүүлэх болтугай..